Дархлааж уултын хуулийн хэрэгжилтэнд хяналттай хамтран ажиллах үүрэг бүхий улсын хурлын ажлын эсгийн гишүүд өчигдөр 3 дахь шатлалын болоод дүүргийн эмнэлгүүдэд очиж дархлааж уултын явцдаа танилцсан юм аа. Ингээд цаашид шийдвэрлэх асуудлыг багтаасан санал дүгнэлтээ улсын анцгаа комист хөргүүлж байна. Улсын хурлын ажлын эсгийн гишүүдийн санал дүгнэлтэнд хамгийн түрүүнд дархлаажуулалтын хуульд давхар зүйн заалтыг илүү наривчилж, иргэдийг хариуцлагажуулах, захим дархлаажуулалтын паспортын нэгдсэн сүлжээ бий болгох асуудлыг хөндсөн байна. Мөн засгийн газар улсын онцгой комисс төлөвлөсөн хугацаа болох 7-р сарда вакцин жуулалтаа дуусгахын тулд дархлаажуулалтын нэмэлт цэгүүд дээр ажиллах хүний нөөц, иргэд цаг барихгүй байгаа асуудлыг шийдвэрлэх, за хит бөөгнөрөл үүсгэхгүй байхад анхаарах шаардлагатайг тусгасан байна. Үүнээс гадна дараах асуудлуудыг Халдварын дархлалтын хурд, вакцинжуулалтын хурд хоёр урвуу хамааралтай байх шаардлагатай гэж хэлээд байгаа тийм ээ. Энийг юу гэж ойлгох вэ гэхээр халдвар авч байгаа хүмүүсийн тоог цөөн байлгаж ийж бид вакцинжуулалтаа хурдан хийхгүй бол үр дүн маань бас муу болох аюултай. Дээрээс нь вакцин хийхэнгүүтээ нөгөө дархлаа үүсэх хугацаа маань ойролцоогоор бараг 40-д хоногийн дараа л илүү сайн үүсэж байгаа учраас Тэрний наан янз бүрийн одоо халдвар авчин. Тэгэнгүүтээ нөгөө вакцин муу гэж мэдээл гарах үе. Вакцины чанарыг голдох шилэх ийм байдал үүсэх үе. Тийм учраас түрүүний хэлсэнчлэн хамгаалт, халдвар хамгааллын дэглэмээ, маска зүүж тайвширч болохгүй. Эмнэлгийн орчинд хүмүүсийн бөөгнөрөл ихээр үүсэх орчин нөхцөлд нь ариутгал халдвар гүйцэтгэлийн стандартыг нарийн баримтлах зайлшгүй шаардлага байна гэж үзэж байна. Дархлаажуулалт хийж байгаа эмч, сувилагч тэр ажилтнуудын цалин урамшуулал, вакцинжуулалт хийх шаардлагатай урсгал зардлын асуудлыг бас зайлшгүй шийдэх хэрэгтэй байна гэсэн ийм дүгнэлтүүд гарч байгаа. Дархлаажуулалт хийх чадамж бүхий хувийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллагуудыг дархлаажуулалтын ажилд оролцуулахад анхаарах гэж. Яг тэр зөвхөн одоо төрийн байгууллагууд бол энийг хийгээд маш удаан байгаа. Тийм учраас хувийн хөвшлийн байгууллагууд энэ ажилд оролцож зэрэг зэрэг одоо вакцинжуулалтын ажлыг түргэсгэх энэ саналуудыг бол гаргасан байгаа. Тэр дархлаажуулалтыг илүү хариуцлагын тодорхой болгоё. Тийм учраас засгийн газар энэ тал дээр одоо дархлаажуулалтын асуудлыг наривчлах шаардлага байна. Тэгэхгүй бол одоо пул пал хийгээл хэдэн зуун мянган хүн дээр явдаг. Тэгээ нөгөө хуулийнхаа ямыг явц тунд нь өөрчлөлт хийх тухай асуудал яригдах вэ. Тэгэхээр энийг одоо бас бид нэр анхаарах ёстой. Бид нар бол олон нийтэд хандаж энэ одоо мэдээлэл өгөх үүднээс улсын хурлын одоо нэгдсэн чуулганы хуралдаанаар энэ нээлттэй мэдээллийг олон нийт сонсох ёстой. Ковидын нөхцөл байдлаас шалтгаалаад эрүүл мэндийн байгууллагууд маань хэвтэн эмчлүүлэгчд болоод одоо тийм ээ үйлчлэг үзүүлсэн байдлаас шалтгаалдаг энэ урсгал зардал одоо хасагдсан ийм байдалтай байгаа. Энэ асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байна гэдгийг эмнэлгийн байгууллагын эмч мэрэгчлэлтнүүд байна. Бид нэр дамжиж уламжилсан байгаа. Энэ асуудлыг засгийн газар шийдвэрлүүлэх ажлыг өнөөдөр ийхүү хийж байна. Халдварын тархалтыг хөмж вакцинжуулалтыг үр дүнд хүргэхийн тулд олон нийтийн газрыг 21 цаг хүртэл ажилуулах гэх мэт зохицуулалтыг хэсэг хугацаанд хийх нь зүйтэй гэдгийг ажлын хэсгээ ахлах чин бүрэн хэлж байсан юм. Нэгэнт халдварыг хөмих ковидоос шалтгаалсан нас баралтыг зогсоох хүчтэй хамгаалалт нь вакцин гэдэгтээ эрдэмтэн судлаачид санал нэг байгаа юм. Японы засгийн газрын буцалтгүй тусламжийн хүрээнд